За, залгуулаа бичлэг маань орж байна. Дахиад нийтдээ 6 минут. Тэгэхээр би заавал одоо солидог юм дээр дандаа 3 минут яагаад байгаа шүү дээ. Тэгэнгүүт би нөгөө нэг дандаа ингээд дандаа юм ингээд заавал залахгүй л ороод байгаа. Тэгэхээр одоо нэг юмсан видео хийж байгаа. Тэгэхээр та нар битгий санаа зовоорой заяа. Удахгүй хийх байгаа. Би айгу сони YouTube хуудсыг би өөрөө нээгээгүй. Намайг энэ утсыг авахад яг өөрөө нээгдсэн байсан YouTube руу н ороход. Тэгээд би амар гайхаа тэгээд өөрөө бичлэг мэтлэг хийдэг болоо. Тэгээд бичлэг. Одоо би бараг 20 бараг 30 40 бичлэгтэй болсон байгаа. Тэгсэн тэгсэн би 17 sub тай. Гэтэ яах вэ? 10-аас дээш байвал тэгэл болоо штэ тийм ээ. Тийм биз дээ. Энэ үсийг аваад манай яриач гэж хүмүүс амар их бодож байгаа. Тэгэхээр үсийг аваад ирнэ. Хэсэг ярьчих. Үс нь энд байна. Энэ доотлоор ордог байхгүй ингээд. Миний бичлэгэн дээрээс comment, like, майк ерөөсөө дардаггүй. Нэг зарим хүмүүс. Гэхдээ намайг нэг хүн дээр бичлэг дээр нэрээ нөгөө нэг 100 160 хэдэн хүн үзсэн байсан. Бараг 170 хүн үзсэн байсан ч хүү. Би бүр амар гайхаад. Амар гайхсан, амар амар. Ээж. Ээж. Базараа би ээжээс нэг юм асуучаад ирээ. Йоо тэгснэ амар их like аваагүй 160 хэдэн хүн үзчихээ зөө. Нэг like аваагүй. Like. Компьютер үзчихэж. Одоо би асаана. Тэгэхээр би бараг нөгөөх нь бараг 250 хэдэн секундтай дууссан. Тэгээд энэ бараг 3 минутанда дуусах ба. За бараг би 2 минутанда дуусчихсан мөө гэж бодож байна. Удахгүй би одоо нэг хэдэн цагийн дараа хэдэн цаг гэж бодож байна. Одоо нэг жоохон байж байгаад болохоор одоо би нэг амттан геймчлэг хийн. Тэгэхээр бас ээжэр оноо өгүүлнэ. Миний бараг одоо 2 бичлэгэнд ээж орчлоо. За тэгэхээр өнөөдрийн бичлэг энэ үрээ дуслаа. Дараагийн бичлэгээр уулзлаа. Тэр баяртай.